Улсын хурлын дарга ирхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газараас 2022 оны 1-р сарын 5-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн уулуурхан бүтээгдэхүүний биржийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын 2022 оны 12-р сарын 15-ны өдрийн чуулганд нэгдсэн хурлаанаар хэлэлцэн шийдвэрлэж төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын ороонд шилжүүлсэн билээ. Банк ороо 2022 оны 12-р сарын 20-ны өдрийн хурлаанаар дээрх хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай асуудлыг хэлэлцээд чуулганы нэгдсэн хурлаан анхны хэлэлцүүлгээр санал хурааж олонхын дэмжлэг авсан сандуудыг хуулийн төсөлд нэмж тусган төслийн агуулга зарчмын алдагдалгүйгээр үг хэллэг, дис дараалал, хууль зүйн техникийн шинжтэй засваруудыг хийсэн төслийн эцсийн хувилбарыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ. Улсын хурлын бүтээгдэхүүний уулуурхан бүтээгдэхүүний биржийн тухай хуулийн төсөл, зөрчлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн шалган шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, санхүүгийн зохицуулах хорооны эрх зүйн байдлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх эдийн засгийн байнгын оронд танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг батлах хэрэгтэй та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.